Сэмбэно солонгой 154 дэх хэсгийг суралцдаг 1-р багийн гишүүн байна. За энэ удаад би өөрийнхөө өнгөсөн номын талаар ярих болно. За миний ном болохоор Өөдөө тэмүүлгээд ном байгаа. А энэ номын зохиолч нь болохоор Шэри Сандвиг гэдэг Facebook компани үйл ажиллагаа эрхэлсэн захирал байгаа. За тэгээд энэ ном хамгийн нөлөө бүхий 100 хүний жагсаалтанд багтсан Шэри Сандвиг гэдэг хүний ном 2013 онд Америкийн нэгдсэн улсад хэвлэгдээд New York Times-ийн бестселлер жагсаалтын 12-7 оныг тэргүүлж оны шилдэг бизнесийн шилдэг ном болсон байгаа. Тэгээд одоогоор 30 гаруй хэлээр хэвлэгдсэн байгаа. За энэ номонд бол юуны талаар гардаг вэ гэхээр эмэгтэйчүүдийн удирдах халбан тушаалд хүрэх зам яагаад мухарсан, тэгээд өөрийгөө бүрэн дээрлэх замаар энэ байдлаас хэрхэн гарч болохыг эмэгтэйчүүд хүсэл тэмүүлэлтэй, манлайл амбицтай байхад уриалн дуудсан. Тэгээд энэ зохиолч эмэгтэй хүний амьдралын тойрсон олон асуудлуудын талаар, тэр томдоо эмэгтэйчүүдийн талаар хэвшмэл ойлголт, уламжлалт хандлагуудын талаар өгүүлэхдээ өөрийн туулсан замнал, алдаа оноог төрөл бүрийн судалгаа, топ баримтуудтай хослуулан тун сонирхолтой байдлаар энэ номыг бичсэн байгаа. За би энэ номноос заавал бүгдийн ярьж нуршчихаар яг өөрийнхөө гол гол ойлгосон гэсэн бүлгүүдэд авч үзэж ойлгосон юмнуудыг та нарт бас ойлгуулахын тулд ярих болно. За эхний хэсэг аршил хэсэг өөрчлөлтийг өөрөөсөө эхлүүлэх нь гээд, тэгээд энэ хүний нэг амьдралын жишээн дэгсээрээ Шэри Сандвиг энэ Google-ийн онлайн худалдаа үйл ажиллагааны хэлцээний дарга байхдаа анхны хүүхдэд тэгж байсаа чухал уулзсанаас хоцрох гээд машина ажлынхаа гадаах зогсоол дээр аваач тавьсан чинь зогсоол нь дүүрэн байсан. Зогсоол гарахыг хүлээгээд арайш нэг юм зогсоол дээр машина тавьчаад ажил руугаа уулзтанд орсон. За тэр өдөр тэгээд өнгөрсөн. Дараа нь цахил дээр ороод ер нь эмэгтэйчүүдэд зориулсан, тэр тусмаа жирэмсэн эхчүүдэд зориулсан зогсоолтой болмоор байна гэсэн санал тавьсан. Тэгсэн чинь тэр сандлын шууд цахирлан зөвшөөрсөн. Цахирлан чамаас өөр эмэгтэйчүүд ийм хэлж байгаагүй гэж хэлсэн. Яагаад тэр эмэгтэйчүүд сул дорой, намуухан тэр сул дорой нэгэн дэвслэх байс өөр нэгэн доор байсан учраас нэг зориг зүрх жоохон муу, тийм болохоор захирал руу орж иймтэй болмоор байна гэж хэлж чадаагүй хаа гэж бодож байна. Ер нь бол эртдэр үеийн эмэгтэйчүүд ирчүүдээсээ баг өмлөдөж байс үргүү хамт яг адил ажил яг адилхан ажил хийсэнд арай баг цайлаа авах гэх мэтэр ер нь бол нэгэн дэвслэхий харагддаг байсан. Тэгээ гэхдээ эмэгтэйчүүдийн 100% сул дорой байдлыг эсрэг байдаг. Энэ эсрэг байдлын нэг жишээ нь бол энэ Шэри Сандвиг гэдэг нэг гайхалтай эмэгтэй юм аа. Олон олон эмэгтэйчүүд мөрөөдөл биелүүлэх болтугай, эрчүүд ажил дээрж гэртээ эмэгтэйчүүдийг дэмжиж үнэлэх болтугай гэж ийм зүйлүүдийг уриалахын тулд бид нэр одооноос энэ нийгмийг өөрчлөх хэрэгтэй. Бид энэ өөрчлөлтийг өөрөөсөө хамгийн эхлээд эхлэх ёстой гэсэн тухай энэ аршил хэсгээр бол гарсан байгаа. За дараагийн бүлэг дээр болохоор манлайлах хүсэл зориг тутахна. За 1887 оны намар коллежид ирсэн орсон бөгөөд тухайн үед ангийнхан маань эрэгтэй эмэгтэйгүү хичээлээ сайн хийдэг байсан. Тэгээд анги тахиунд өөр бусад ямар нэгэн ажил, үйл ажиллагаа, ажлын ярилцлага тийм ямар нэгэн тэмцээ наадамд бүгд өрсөлддөг байсан. Бүгд өөр өөр юм мөрөөдөл зоригтой тийм хүмүүсээсээ ирээдүйд тэгж амжилттай төрн ийм болно гэж эрэгтэй эмэгтэйгүүл адилхан мөрөөддөг байсан. Гэвч 20 жилийн дараа дахиад уулзалтгаад эмэгтэйчүүдийн хүн ер нь бол яриад исэн мөрөөдлүүд нь ер нь л биелээгүй болж өгвөл нөгөө хүүхэд гаргаа гэртээ тийм байдлаар гэртээ суудаг, гэрийн эхнэрүүд ээдэг тийм байдлаар амьдардаг, зарим нь өөрөнгөтэй ажилттай, тэгтээ маш цөөхөн хувийн, зарим нь хагас цагийн ажилттай ч юм уу ийм байдлаар амьдардаг байна. Харин эрчүүд нь болохоор өөрөнгөтэй ажилттай, тий өөрөнгөсөн карьер эхлүүлчихсэн тийм мундаг хүмүүс байсан. Тэгээд энэ явдлаас ер нь бол тэр 20 жилийн өмнөх одоогийн хувийн энэ дэлхийн минь өөрийнх нь итгэж байсан шиг тэгж өөрчлөгдөөгүй. Юу нь өөрчлөгдөөгүй юм бэ гэхээр нөгөө эмэгтэйчүүдийг үзэх бодол, сул дорой гэдэг тэр бодол өөрчлөгдөөгүй байсан нь 20 жилийн дараа ч гэсэн харагдсан.
Тэгээд ер нь бол хүмүүс эрчүүдэд мэрэгжлийн амбиц байх хэвээр харин эмэгтэйчүүдэд цайлшгүй байх ёсгүй бүр байхгүй ч гэж болно гэж үздэг. Нийлээд шийдэмгийн эмэгтэйлийн бичигдээгүй хуулийг зөрчиж чадна. Тэр эмэгтэй бол мэдээж хүсэл тэмүүлэлтэй өөрөнгөсөн амьдралын юутэ карьерээ эхлүүлсэнтэй тийм хүн байгаа. Манлайл хүсэл зориг гэдэг нь ер нь бол би психологоос биш гол төлөв соёлоос хөгждөг тийм онцлогтой. Тиймээс өөр тарах карьераа сайн хайж болоод оргилд нь хүртэл тэмүүлдэг гэж та нартай хэлмээр байна. За хоёр дараагийн бүлэг нь болохоор ширээнд орчин суугаж байгаа. Нэг удаа сангийн сайд Тим Кэтнерийн Facebook-ийн апстай хүлэн авах уулзцохон байгуулсан. Тэнд 15 сайд ирсэн цугларсан. Сайд Кэтнер манай хуралд, тэр хуралд буюу өөрийн дөрвөн бүрэлдэхүүний хамт ирсэн. Дөрвөн хүн бүгд эмэгтэй байсан. Хүрэлцэн ирсэн хүмүүсийг цайн уун дуугаар ширээнд суу гэж хэлэхэд сайдуд ширээнд хамгийн дөрөнд очиж хоол ундаа суулсан ширээнд харин Кэтнерийн нөгөө дагалдаж ирсэн дөрвөн хүн хамгийн сүлд хоолоо аваад мохрын ширээнд сууж тэгтэн ширээ сандвиг их гайхсан. Тэгээд та нар нашийн ширээнд суугаач ээ гэж уриалхад тэдний уриалхан татгалцлаа. Яа тэгсэн бэ гэхээр ер нь бол тэр явдлаас дүгнэхэд эмэгтэйчүүд өөрөө өөртөө гозамт хэрхэн саад хийж байгаа нь ингээд дээрээс харагдаж байгаа. Өөрөө өөртөө ингэж бид нэр юм ээ гэж бүр өөртөө хойш нь татаад байгаа нь энэ явдлаас ер нь бол харагдаж байгаа. Дээр хүний хийс тэр дээр дөрвөн хүний ярьсан яриа ер нь бол ярьсан шийдвэр нь ер нь бол одоо бодоод хад одоогийн тэр юм бүсгүйчүүд өөрөө өөртөө сул дараа гэдэгтээ бүр эвлэрсэн байгаа нь энд харагдаж байгаа маа нэг талаараа. Тэгэхээр ер нь бол эмэгтэйчүүд өөртөө ч гэсэн өөрийгөө амжилтанд хүрэхээсээ нэг алхмаар ойртохгүй хойшоо ухраад үзээд идэг. Энэ тал нь бас ер нь бол нийгэмд эсэх байр суурьд нь бас нөлөөлж байгаа. За дараагийн бүлэгт нь болохоор амжилт олох уу, IT сэтгэл төрүүлэх үү гэж байна. 2013 онд Колумбийн бизнесийн сургуулийн профессор нар оюутнуудынхаа дунд нэгэн туршилт хийжээ. Оюутнуудынхаа талд нь хэдийн кейсийг өгөө. Тэр кейс нь болохоор түүний амжилтын түүхийг гаргадаг тэм кейс хэлсэн. Үлдсэн тал оюутнууд нь хэдийн гэх нэрийг нь Ховард болго өөрчлөөд яг адилхан тэм кейсийг өгсөн. Тэгээд юу ойлгосноо яэр үр дүнгийн ингээд хэдүүлээ туршилтынхаа үр дүнг ярилцъя. Тэгэхэд аль альнийх нь нэгтлэн тэр Хейди Ховард хоёрыг аль альнийг нь ижилхэн хүндэлж харин Ховардыг нь илүү сэтгэл татам хамтрагч Хейдиг нь хувиа хичээсэн хүн гэж дүгнэсэн байгаа. Ердөө хүүсний ялгааг солиход л оюутнуудын тэг зөв дүгнэлт хийсэн байгаа. Амжилт олох хийгээд бусдад IT сэтгэл төрүүлэх гэсэн хоёр ойлголт эрчүүдийн хувьд эмэгтэйчүүдийн хувьд эмэгтэйчүүдийн хувьд өөрөө эрчүүдийн хувьд шууд хамааралтай болж тааж байгаа маа. Эндээс хүмүүсийн эрэгтэй эмэгтэй хүмүүсийн харах үндсийг хандлага нь ер нь бол харагдаж байгаа. Хүмүүс эрчүүдийг нийтж хамтж байх хэвээр эмэгтэйчүүдийг халамжтай энэрэнгүй байх хэвээр гэж үздэг. Энээс туршилт өөрөө өөрөөр ийм учраас туршилтын үр дүн ер нь бол өөрөө өөрөөр гарсан байгаа. Эмэгтэйчүүд бид хүмүүст эрэг нийтж чадвараа харуулснараа бас амжилттай төрч чаднаа. Бас нөгөө талаараа эмэгтэйчүүд маань ч гэсэн төтгөх хэвээр бас хүмүүсийн харж байгаа хандлага маань ч гэсэн өөр байгаа маа. За дараагийн бүлэгт бол карьер бол шат бус харин ширэнгээ юм аа гэж байна. Карьер гэдэг шат биш харин ширэнгээ юм аа. Карьерийг шаттай зөвлөх нь хамгийн төвөөмөл боловч өдгөө ихэнх ажилтнуудад энэ зөвлөл нь нийцгүй болчихэд болсон. Хүмүүс шатн дээр нэгэнд гарсан бол дээш гэж хэх буюу доош буух эсвэл бүр өсөхгүй ч байж болно гэсэн сонголтууд байгаа. Харин ширэнгээ замд нь илүү бүтээлч байж эрэл хайвал хийх ёстой. Түүнчлэн хүн ширэнгийн замд эргэн тойрноо сайн ажиглаж хардаг бол шатн дээр ихэвчлэн дээдх хүнийхээ ар талыг харж амьдардаг. Карьерийг эхнээс нь нэгтсүүртэл нэг бүрчлэн төлөвлөх хэрэггүй. Амьдрал юуж тохиолдож байна? Тийм болохоор бид нэр заавал нэг ажил хийгээ тэр ажил дээрээ л альбан тушаал хийгээл би одоо заавлын дараг болно тий. Тэгж зүтгэж яхаар харин олон ажил хийж тий өөрийгөө хийж чадна бүр хамгийн сайн хийж чадах
тий карьер энэ ажлаас эхлүүл ихтэй илүү амжилттай гэсэн ажлаас олж бид нэр хийх ёстой. Тийм болохоор эмэгтэйчүүд маань ер нь бол олон олон зүйлийг туршиж үз сонирхолтой амьдралынхаа туршиурын сонирхолтой байгаасай гэдэг бол маш ширэнгөө гэдэг замыг сонгон зүг байхаа. Тэгэхээр ширэнгөө замыг эхлүүлж байгаа хүн ер нь бол дөнгөж карьерээ эхэлж байгаа, дөнгөж төгсөө ажилд орох гэж байгаа оюутнууд. Тэгээ ер нь карьерээ сольж буй хүн илүү тохиромжтой ширэнгөөг сонгосноороо. За тэгээ ер нь бол шатн дээр нэг алхамаас дээшээ эцэст нь хүрнэ гэдэг ойлголт ер нь бол хоцрогдсон байгаа шүү гэж би бас хэлмээр байна. За дараагийн бүлэгт нь та миний ментор болох уу гэсэн маа. За эхлээ би ментор гэдэг үгийг тайлбарлая. А өөрөөс чинь илүү чанд байгаа боломж авьяасыг олж хараад тэр бүхний зөв ашиглахад тусалж чиглүүлж өгдөг хүнийг ментор гинэ. А та миний ментор болооч гэж хүмүүс шууд асуучдаг. Харин энэ асуултанд нь тэр хүнийг маш эвгүй байдалд оруулж дургуулсын хүрд үгүй гэж хэлэх төргөдөг. А том удирдахчид ер нь бол хүний ментор болохдоо тэр хүнд ямар олон боломж байгаа нь тий өсөж хөгжихийнх нь үзмээр байна гэж өөртөө хэлсэн тохиолдолд тэр хүний ментор болж өгдөг байгаа. Та миний ментор мөн үү гэж ер нь бол ихэвчлэн эмэгтэйчүүд асуудаг. Ер нь бол яагаад тэгэхээр ер нь бол сүүлийн 10 жил ер нь янз бүрийн семинар лекцэн дандаа тэг эмэгтэйчүүдэд ментор хэрэгтэй шүү гэж ер нь дандаа толгонд нь ойлголт өгсөн. Тэрнээсээ болж хүмүүс ялангуяа эмэгтэйчүүд маань та миний ментор боллооч гэж шууд л ингэ хүмүүс гуйчихдаг тийм болсон байгаа. Тэгээ энэ бодлоо ер нь бол одоо орхих хэрэгтэй. Тэгээ ер нь менторын харилцаа гэдэг нь нэг нэгэндээ тусалдаг, нэг нөгөөдөө тусалдаг мэт харагддаг. Ер нь бол тийм байх хэрэгтэй байдаг. Харин хүмүүсийн гадаад байдлаас харж байгаа нь бол ер нь бол ментор нь л нөгөө шавьтай туслах тэгж харагддаг. Тэгвэл яг үнэндээ бол ментор шавь хоёу биеиндээ харилцан туслалцаж байдаг юм аа. Шавь менторын энийг хийх ёстой гэж одоо энийг яаж хийх вэ гэж асуухад ментор нь ингэж хийх ёстой, тэгж хийх ёстой гэвэл ер нь бол зөвлөгөө өгөөл, зааж өгөөл. Тэр одоо жишээлбэл энэ итгэлийг ингэж тавиул, ингэж ингэж зүгээрээ гэд тавих. Тэг зааж хөөр тэр юм сайн биелүүлж байгаа тийм хийсэн үүрэг даралгаврын сайн хийж байгаа, итгэлийн алдахгүй байгаа, тэрийг хараад менторууд нь баясдаг, сэтгэл баясаал, тийм маш их сэтгэл ханамж авдаг. Тэгээ энэсээ ер нь бол ингээ харилцан биеиндээ тусдаг юм аа. Ментор гэдэг ойлголт нь ер нь тийм байдгийн. Тэгээд бас нэгтэйчүүд ер нь бол менторыг бас спонсор гэдэг талаас нь хүмүүс хардаг. Одоо ер нь бол спонсор гэдэг ер нь эрэгтэй эмэгтэй хүмүүс ер нь бол биеийнхээ ментор болоход ер нь хэцүү байдаг. Буруу ойлголтууд маш их төрдөг. Гэхдээ яг үнэндээ бид нэр бусдад тэр талаасаа биш, харин бид нэр юу хийж чадчихаа вэ? Тэр талаасаа хүмүүст харагдвал тийм ойлголт бол хүмүүсийн дунд алга болно. Тийм болохоор манайхан бүгдөө ментор гэдэг ойлголтыг маш зөвөр ойлгож амьдралын чинь түш чамайг чиглүүлж явах хөстө хүү юм байна гэдгийг бүр толгоондоо сайн ойлгох хэрэгтэй гэж би бол бодчихъя. За дараагийн бүлэгт нь болохоор цаг нь болоогүй байхад ажлаа бүр орхоо гэж. Эмэгтэйчүүд бүгд лээж болдог, нөхөртэй болдог. Тэрнийхээ хайжуугаар амжилттай явах гэдэг энэ нэг том асуудал болж өгдөг. Амжилттай яваа эмэгтэй жирэмсэн боллоо гэхэд ер нь бол тэр хүний амжилт амбиц нь ер нь бол буурдаг тодорхой хэмжээнд. Жишээлбэл одоо багш хүн байлаа гэж бодоход нэг анги даах ч юм уу тийм ажлаасаа татгалцах хэрэгтэй болдог. Харин одоо ямар нэгэн эмч байлаа гэхэд юу эмчлүүлж байгаа хүнийхээ тоог багасгах ч юм уу тий. Тэгээд одоо зөвлөгөө өгдөг сэтгэлдөө мэдрэгчтэй хүн байвал нөгөө зөвлөгөө өгдөг хүмүүсийн ха тоог багасгаж арай цөөн хүнтэй уулздаг болно. Гэхмээр ер нь бол карьера багасдаг, карьер ингээ буурдаг байгаа. Тэгээ ер нь бол эмэгтэйчүүд маань за одоо ингээд манай ажилд хүрээд ирээ, би таныг урьж гинэ гэж тэгээл жирсэн байх үед нь тийм санал ирвэл дуртай нарахгүй эсэргүүцдэг. Яагаад вэ гэхээр ер нь бол одоо хүүхдтэй болохондоо ажиллаа багасгах ёстой гэсэн ойлголт тэр хүмүүсийн дунд ингээ төрчин байгаа учраас боломжтой айл болох өөрөө түлхээд идэг. Гэхдээ хүмүүс хүүхд төрөл 9 сар байна тий. Тэр хугацаанд ер нь бол карьераа алдахгүй боломжоо алдахгүй байх хэрэгтэй. Хийж чадхаараа бүр сайнаараа хийгээд тэгээд амар
сэтгэл амар төрж болно. А төрснийхөө дараа харин нэг хөдөлгөө ажилдаа орох хэрэгтэй. Тэгэл яваад байгаа бол ер нь бол эмгтээчүүд маань ажиллаа алдахгүй, боломжоо алдахгүй, карьераа уруудуулахгүй харин дээш өсүүлж байх хэрэгтэй юм шүү гэж хэлмээр байна. За тэгээд тэгхийн тулд бид нэр ажиллаж мөрөөдөж чадаж байгаа дээрээ ихий хийх хэрэгтэй юм аа. Ер нь бол залуу байгаа дээрээ л хүүхд гарган залуу байгаа дээрээ л ажиллаа хийх учраас аль алийн зэрийг амжуулах хэрэгтэй. За ингийн тулд амдэрлийн төрш нэг хамтрагч хэрэг болж байгаа юм л да. А тэр хамтрагч нь бол нөхөр дөнгөж төрсөн хүүхдээ хамт харах те гэрээ ажилтгээл бүх зүйлийг хамт хийх хүн хэрэг болж байгаа. Тэр хүнийг бол нөхөр тэр хүн тэр хүнээр нөхрөө сонгох хэрэгтэй. Тийм болохоор бид нэр ажил төрөл, гэрээ ажил, хүүхэд гэх асуудлаа яг адилхан 50-50% хийх гүйцэтгэх хэрэгтэй. Ер нь бол эрэгтэйчүүдийг анханаас нь л гэрээ ажлыг 50-50% хийнэ тийм. Урд дур нь орж ирээд ингээ хаалт энэ хийж гэрийн цэвэрлэж ингээл ажил хийгээд байхасаа илүү эрчүүдээр өөрөөр нь хийлгэж хоёлаа ингээ бүх зүйлийг анханаас нь 50-50% ажил гүйцэтгэх хэрэгтэй. Чигтэй ер нь бол бүх зүйлтэй хамтрахч байна гэдэг ойлголтыг тэр хүнд анханаас нь төрүүлвэл энэ ер нь бол амьдралынхаа туршид ямар ч асуудал болохгүй. Ер нь бол бүх зүйлийг 50-50% дээр хийх ёстой шүү гэдгийг л тэр хүний толгойд ойлголт олгоод өгсөн байх ёстой. Тэгсэн байгаа тохиолдолд ер нь бол таны карьерт ямар ч асуудал учрахгүй. Тэр нөхрөчөн ч карьерт асуудал учрахгүй, гэр бүлийн асуудал ч асуудал учрахгүй байх ёстой. Бас нөгөө талаараа бивэнийхээ аав ээж одоо хүүхдийнх нь эмээ өвгөнөр бас тэр хүмүүсийг бас ойлгож хүүхдүүдийн харж өгөх бас хэрэгтэй байгаа. Тэгвэл тэр хүний хоёр карьер ер нь бол маш их тусдаг юм болж өгөхтэй. За дараагийн бүлэгт бол ер нь бол эрх тэгш нийгмийн төлөө ЭВЭ-г нэгтгэх нь гэж байгаа. Одоо энэ эрх тэгш нийгэмд бид нар ер нь бол тэр эмгтээчүүдийг үзэх үзэл бодол те ер нь аль зүйлийг манлайлж чадахгүй гэсэн тийм бодол ер нь бол маш сулдараа байдаг гэж би эхлээд ярьсан. Тийм болохоор бидний юуны төрөнд жихэн эрэх тэгш нийгэмд амьдрах цагаа хэдийнэ болсон хийгээд тэрхүү зорилго маань төр засгийн болон эдийн засгийн бүхэл салбарын удирдах төвшинд эмгтээчүүд олноороо гарсан цагт биелээ олно гэдэг дээр бид сэтгэл санаа нийлх хүчтэй байгаа маа. Шийдэл төвшний шийдэл төрөнгөд зорилгодоо хүрэхээр шаргуу зүтгэл үлдэх болсон хүмүүс хүйсийн хөвшмөл ойлголт, алагчлал үзэл гэж чинь чихтгэл найдварыг маань хэрхэн замхруулж байх байдагт маань үлдээдэг болохыг бид бүгдээрээ л эрэгтэй эмэгтэй гүйцэтгэж танин мэдэж ойлгож ухамсарлах хэрэгтэй. Ялгаатай байдлаа үл тоомсорлсон умартахын оронд хүлийн зөвшөөрч улмаар даван гарах хэрэгтэй юм аа. Тэгээ хэдэн 10 жилийн турш бид эмэгтэй хүнд гэртээсэн ахуй ажлаа хийх үү, гадуур ажлаа хүү гэсэн сонголтуудыг өгдөг байгаа. Энэ шийдвэрийг гаргах эрх эмэгтэйчүүдийн өөрсдийнх нь гарт байдаг. Амьд явдалт за бид талархаж ирсэн бөгөөд тэхээс ч аргагүй юм. Гэвч бид эмэгтэйчүүдээр энэ сонголтыг хийх тал дээр хит анхаарад манлайлах хүсэл зоригийг нь дэмжин зоригжуулахаа орхидуулчихсан байдаг юм аа. Бид энэ асуудлыг өөрсдөөсөө асуух хэрэгтэй. Ширээн дээртний сууж сорилт алгыг эрэлхийлэн ажил мэргэжлийн зэрэгтэй хөрхөө тэмүүлж буй охид бүсгүүдийг дэмжин цаг ямагт яг одоо энэ цаг үе одоо яг одоо ирсэн байна. Тийм болохоор эмэгтэйчүүд маань ер нь бол одоо эмэгтэйчүүдийн хийх хэрэгтэй ажил маань тэдний чухам хаана юу хийхээ, түүнийг яаж хийхээ, жигнэн хүсэл сонирхолтой нэ олоод зорилго одоо зохицуултууд тэмүүлээсэй гэж хүсэж байна. Бид нэр ер нь тэгээд тэр ширэнгөө гэдэг замаар олон олон зүйлийг туршид эмгтээчүүд маань одоо энэ цаг үед хийх хэрэгтэй. Эмгтээчүүд маань өөрсдөө гэрч суухгүйгээр бидний ажил хийх хэрэгтэй, карьерээ эхлүүлэх хэрэгтэй гэсэн бодлыг өөртөө ингэж толгоондоо суулгаад одоогийн 21-р зуунд нийгэмд тэр бодлоо ил болгоод ихэнх эмгтээчүүд маань цөөн биш, ихэнх эмгтээчүүд маань энэ нийгэмд ирэх байр сууриа дээш гарахын тулд хичээх хэрэгтэй. Тэгвэл одоо бидний эсэх байр суурь ер нь бол бусдад ойлгох тохиолдолд шал өөр болж ирнэ. За тэгээ би ер нь бол энэ номноос яг юу юу хамгийн сайн ойлгосон бэ гэдгийг ер нь бол богинохан ярив. Ер нь бол эмэгтэйчүүд маань өөрчлөлтийг өөрөөсөө эхлүүлэх хэрэгтэй. Тэгээд ментор гэдэг зүйлийг зөв ойлгож, тэ ментор гэдэг зүйлийг
амьдралаа дүрст ямар хэрэгтэй хүү юм бэ гэдгийг толгоонд нь суулгаж авсан. Тэгээд амьдралынхаа дүрстэй цаг хамтрагч маань биднэртэй яаж харилцан үйлчлэл 50-50% бүх ажил төрлөө зохицуулах уу? Бүх зүйлийг хамтж хийж хийж ер нь бол карьер маань ч гэсэн их нөлөө бүхий хүн болж өгөх юм билээ тэр нөхөр маань. За бас нөгөө карьер нүүн шат биш чирэнгөө гэдэг юм асай ойлгосон. Энийг бас ер нь бол хүмүүс шат гэдгээр нь илүү ойлгодог байсан байх гэж бодож байна. Гэхдээ одоо бол шат гэдэг бодол маань хоцрогдоод чирэнгөө гэдэг зам маань ер нь бол их дэлгэрэнгүй болсон. Тэгээ бас хүмүүс аятай сэтгэл төрүүлэх тэр бол хамгийн нэн тэр үн чухал зүйл. Хүмүүс аятай сэтгэл төрүүлснээрээ амжилт бол өөрөө чамд ороод ирнэ гэсэн ойлголтыг өөр нь бол өгж байгаа. Тэгээ бас нөгөө ширээн дээр тань суу гэд нөгөө захын ширээн суух биш, аль болох төвийн ширээн сууж бусдтай ойр ярилцаж тэг бүтэйг ойлгож ойлголцож тийм байх хэрэгтэй юм байна. Өөртөө хойшин татах биш, уршин тэмүүлэх, аль болох нэг алхамаар орч бүх зүйлийг шинээр туршиж, уршаа алхаж нэг нэг алхамаар алхаарай гэдэг зүйлийг би бол энэ номоос хамгийн сайн ойлгосон. Тэгээ энэ тохиолж эмгтэн маань өөрөө ер нь жоохон эрт дээр үес одоо ээж эмээ эднээс эхлээл эмгтээчүүдийн үзэл бодол, хүүсийн ялгаа, гендерийн ялгаанаас ер нь бол ийм ялгаан тунд өсөж ирсэн. Тэгээд энэ ойлголтыг ер нь бол өөрчлөх хэрэгтэй гэдэг зүйлийг амьдралынхаа төвшд хамгийн нэн тэрүүн өрөө болгож амьдарч байгаа тийм юм ихтэй юм билий. Тэгээд энэ юм ихтэй олон ол ажил төрсэн. Бас энэ чирэнгөө гэдэг замаар олон зүйлийг өөрөөгөө туршсан. Туршсныхаа эцэст өөрийг нь амжилт өөрөө олоод ирсэн. Адтай аятай дэмсгэл төрүүлэхтэй бүх зүйлийг л юм ихтэй эрчүүдээс ялгаагүй хийж гүтгэж өдөдийн амжилтанд фэйсбүүкийн үйл ажиллагаа эрхэлсэн захирлын байр суурь татсан байгаа. За тэгээд энэ номыг ер нь бол уншаарай. Өөдөө тэмүүлгээд эмгтээчүүдэд зориулсан юм ном байгаа. За тэгээд амжилт хүсье. Та бүхэндээ анхаарал тавьсанд маш их баярлалаа. Баяртай.